3-р сар гарснаас хойш махны дундаж үн 300-аас 500 төгрөгөөр өссөн байна. Харин бусад төрлийн хүнсний бүтээгдэхүүний үн тогтвортой байна. За бид нэвтрүүлгийн төгсгөл хэсэгт статистикийн байгууллагаас өргөн хэрэглээний хүнсний бараа бүтээгдэхүүний дундаж үнийг хэрхэн судалж тогтоодох тухай сургалчлагыг өргөж байна. За өглөөний 10 цагаас яг объект дээр ирж ажиллана эхэлдэг юм байна. Хэд чинээ газар ирнэ ордог вэ? За ер нь манай байгууллага 7 өнөг болгон хүнс нийслэлийн төвийн 6 дүүргээр байрладаг. 12 хүнсний зах худалдааны төв супермаркетуудаар бол хэрэглээний өргөн хэрэглээний бараа үйлчилгээний үнийн судалгааг бол авч олон нийтэд бол дамжуулж танилцуулдаг байгаа. Өргөн хэрэглээний гэхээр одоо нийт хичнээн төрлийн бараа бүтээгдэхүүн байна. Одоо бол талх талхан бүтээгдэхүүн дээр ирсэн байна тий. Өргөн хэрэглээний гэхээр нийт бол ер нь 33 нэр төрлийн энэ дотроо болохоор тал гурил будаа мах ногоо сүүсүүн бүтээгдэхүүн гэсэн үндсэн хэсэгтэй. Тэгээ 33 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн үнийг бол авдаг байгаа. За талх талхан бүтээгдэхүүний хувьд ер нь төрлөөр нь ялахгүй ямар ах өөр өөр чиглэлээр мичиж авдаг юм уу? Яг дундчлаад үнийг авчдаг юм уу? Талхыг бол яг нэр төр заасан нэр төрлөөр нь тэгээд хүмүүсийн хамгийн их хэрэглэгддэг одоо талхны үнийг бол ер нь судалдаг байгаа. Талх гэхэд жишээ нь дотроо 3 нэр төрлийн ч юм уу. Тэгж онцолж бүтээгдэхүүнээ судалж үнийг авдаг байгаа. За өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн судалгаа ихэр үндэсний статистикийн хороотой хамт бид дараагийнхоо объект дээр ирээд байна. За өмнө нь бид супермаркетаар одоо орч үнийн судалгаа хийсэн бол яг одоо 30 анхаар худалдааны төвийн махны худалдааны хэсэг дээр ирээд байна. Энд бас махны үн ханш ямар байгаа тухай судалгаа мэдээллийг үндэсний статистикийн хорооны шинжээч авч байна. За ямар ямар мэдээллүүдийг одоогийн байдлаар авах вэ? За одоогор бол энэ хүчит чанхар хүмүүсийн ихээр үйлчлүүлдэг хүчит чанхар зах дээр бол махны үнийн судалгааг бол хийж байна. Тэгээд энэ өмнөх 7 өнөгтэй харьцуулахад бол махны ер нь нийлүүлэлт бага байгаагаас энэ зах маань бол нэлийн сэрэг мах бол ер нь их цөөхөн талтай байна. Махны үн бол ер нь шинэ махны хувьд өмнөх 7 өнөгтэй харьцуулахад нэг 5-6 хувиар бол нэмэгдсэн байдалтай байна. Та ингээд бас 7 хоног болох явагдав. Тэгэхээр 3-р сарын хувьд 3-р сар гарснаас хойш махны үн хань шир зэрэг хэлбэлцэлтэй баг шүү. Ер нь 2-р сартай харьцуулахад махны үнүүд одоо 3-р сарын байдлаар бол 10 орчим хувиар ер нь нэмэгдсэн арай өссөн тийм байдал ажиглагдчих байгаа. Энэ яг юунаас хамааралтай байгаа вэ? Энэ нь болохоор махчин бол ерөнхийдөө нөө үйлдвэрлэлийн шинж чанартай. Тэгээ хаврын үйлдвэрлэл нөө махны нийлүүлэлт бага байдгаас хамаарат махны үн бол өсөх хандлагатай байдаг. За энэ 7 өдрийн ажиглалтаар бол өмнөх 7 өдөртэй харьцуулахад бол ерөнхийдөө тогтвортой гэж хэлж болно. Махан бүтээгдэхүүний хувьд бол бага зэргийн өсөлттэй харагдчихвэнтэй. Хамгийн тогтвортой байгаа хүнсний бүтээгдэхүүний үнийн аль нь вэ? Хамгийн тогтвортой гэдэг нь ер нь бол гурил будаа, сахар бүтээгдэхүүнүүдийг бол ер нь хэлж болно. Статистикийн байгууллагын үндэсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг хэрхэн гаргадаг тухай тодорхой мэдээллийг бид үзэгчдтэй өгөхөөр зарим зах худалдааны төвүүдээр нийслэлийн статистикийн газрын мэрэгжилтэнтэй явлаа. Яг одоо бид үндэсний статистикийн хороон дээр ирээд байна. За мэрэгжилтний одоо явж цуглуулсан үн ханшийн мэдээлэл үндэсний статистикийн хороон дээр хэрхэн одоо нэгтгэгдэж гардаг тухай тодорхой мэдээллийг авах гэж байгаамаа. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар ингэж нэгтгэгдэж авсан мэдээллүүд нь үндэсний статистикийн хороон дээр ямар байдлаар гардаг юм бэ? Хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний нэг 33-35 орчим бүтээгдэхүүнийг үнийн цуглуулдаг байгаа. Мөн дээрэс нь ноолурын үнийг авдаг байна. Аймгуудын мэдээлэл статистикийн хороон дээр ямар байдлаар нэгтгэгддэг юм бэ? Аймгуудын ирсэн 3-р өдөр алхын цуглуулад манайх руу явуулсан мэдээллийг бид нар нэгтгээд сайттаа байршуулдаг байгаа. Өнгөрсөн 7 өдрийн хувьд одоо гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн ханш ямар байна вэ? За өнгөрсөн 7 өдрийн хувьд болохоор махны үнд голчлон өөрчлөлт орсон байгаа. Бага хэмжээний өөрчлөлт орсон. Энэ болохоор одоо жишээлбэл хоньны мах өнгөрсөн 7 өнөрт 6240, өхрийн ястаа мах болохоор 7550, өхрийн цул махны үн 9180, адууны ястаа махны үн 5575, ямааны ястаа махны үн 4365 төгрөгийн үнэтэй байгаа. Энэ нь болохоор түүний өмнөх 7 өнөртэй харьцуулахад хоньны ястаа махны үн 7.8, өхрийн ястаа махны үн 5.5, өхрийн цул махны үн болохоор 6.3, ямааны ястаа махны үн болохоор 8.2 хувиар өссөн. Харин адууны махны үн өөрчлөлтгүй байна.
Бусад үнсний бүтээгдэхүүний үнэ хашуулт тогтвортой байна уу? Тийм, бусад барааны үнэ болохоор тогтвортой байна. За тэгэхээр статистикийн хорооны ажилчид буюу одоо мэрэгжилтнүүд яг газар дээр нь очиж энхүү үнийн судалгаа авснаар тухайн бараа бүтээгдэхүүний үнэ ханш яг бодит зах зээл дээр ямар үнэтэй зарагдаж байгаа юм бэ гэдэг тодорхой мэдээлэл иргэдэд одоо дундаж үнэ нь яг бодитоор очих юм орчин бүрддэг юм байна. Тийм учраас статистикийн мэрэгжилтнүүд өөрсдөө биеэрээ очиж үнийн судалгаа мэдээллийг нэгтгээд энхүү одоо 7 хоног бүрийн гол нэрийн бараа бүтээгдэхүүний хүнсний бараа бүтээгдэхүүний үнэ ханш нэгтгэж гардаг юм байна.